Тэгэхээр энэ Библийн кафе гэсэн ойлголтыг гэртээ хэрэгжүүлээд эрүүл сайхан хүнсээр гэрүүлээ хангах, бас амттай сайхан хоолны жор зөвлөж тэдгэрийг туршиж хэрэглэх, бас хүн болгон дороо Библи судлалынхаа үр жимсийг бие биентэй хуваалцах гайхамшигтай гэр бүлийн цагийг тогтмол хийдэг болсон. Тэгээд тэр тухай хуваалцах бас захим сайттай болсон учраас та бүхнийг урьж байгаа шүү. За тэгээд Матай намын 5-аас 7 дугаар бүлгийг үргэлжлүүлэн судлах гэж байна. Тэгэхээр өмнөх Библи судлал дээрээ Матай намын 5 дугаар бүлгийг яриад эхэлсэн. Өөрөөр хэлбэл эзэн Есүс уулан дээр гараад томоохон номлол хийсний эхний хэсэг нь яг энэ тэнгэрийн хаанчлалын иргэд ямар байх юм бэ гэдэгт холбоотой байсан. Үргэлжлүүлээд үзэх юм бол бид давс ба гэрэл гинэ. Давсыг ямар зорилгоор хэрэглэдэг юм бэ? Хоолнд дамт оруулах, аливаа зүйлийг муутгахгүй тулд хэрэглэдэг. Тэгэхээр бид энэ дэлхий дээр ийм л нөлөө үзүүлдэг байх нь шүү дээ. Гэрэл ямар зорилготой вэ? Харанхуйг зайлуулах зорилготой. Тэгэхээр дэлхий дээр гэрэл болгон асаасан итгэгч хүн ширээн доор орж нуудаад ч юм уу эсвэл гэрлээ хааж зүхтаах ямар ч шаардлага байхгүй. Харин яг уулан дээрх хотол гэрэлтэй тэгтээ гэрэл нь холоо харагддаг шиг христч хүмүүс бол хөсөөсөөгөө тэр гэрлийг цацруулж тэр гэрлийг харсан хүн тэнгэр тэгцгийг алдаршуулж идэг. Тэгээ бид заримдаа юу гэж боддог вэ гэхээр эзэн Есүс энэ дэлхий дээр хуулийг дуусгахын тулд ирсэн гэж бодоод байдаг л да. Үнэн хэрэг дээрээ тийм биш. Эзэн Есүс энэ дэлхий дээр хуулийг хэрэгжүүлж гүйцээхийн тулд ирсэн. Хууль чи өөрөө Бурхны үг шүү дээ. Бурхны амнаас гарч байгаа зүйл дандаа бидний сайнны төлөө байдаг. Тэгэхээр хууль аливаа хориг цаазыг яршигтай энэ зовлонтой намайг зоох гэлээ гэж харж байгаа нь өөрөө буруу ойлголт. Буруу дүгнэлт. Буруу шүлтэй. Хуулийг Бурхан бидний сайнны төлөө өгсөн. Гэвч махан бие мөхөс учраас бид өөрсдийнхөө хүч чадлаар хуулийг хэрэгжүүлэх ямар ч боломж байсан учраас эзэн Есүс өөрөө хүний бие махбодод хурч ирээд тэрхүү хуулийг бүрэн төгс хэрэгжүүлээд эцэст нь амиа бидний төлөө дахиад болгон өргөсөн баг. Есүс миний төлөө өгсөн тэгээ амилсан гэдгийг л бид нэр онцлоод үнд нэтгэсэн учраас би аврагдсан гэж тунхаглах дуртай. Тэр нь зөв л дөө. Гэтэл нөгөө талаас тэрнээс өмнө тэр аимшигтай ядуу нийгэмд ядуу амьдралаар тэр бузар муухай гимнүгтэй хүмүүсийн дунд тэдний бузар хардлага хавчлагын доор амьдрсан тэр зөвхт амьдралыг мартаж болохгүй. Тэр зөвхт амьдралаа Бурхан бидэнд өгчихсөн байхгүй. Тэр хуулийг төгс хэрэгжүүлсэн тэр сайхан амьдралыг бид сэтгэлээрээ хүлээж авч байгаа. Тийм болохоор бид амьдрах нь Христ үхэх нь олт гэж хэлээд. Өөрөөр хэлбэл амьдрч л байгаа бол Христ надаар дамжуулаад л амьд байгаа. Тэрнээс би өөрөө гэм нүгэл үйлцээ аль хэдийнэ би өхөл тохстой бузар нэгэн байхгүй. Би тэгээ өөрийнхөө амаараа тунхагласан шүү дээ. Буруугаа хүлээн зөвшөөрсөн. Үхлээгээд олт байгаа юм гэхэлэр тэр даруй би Бурхан дээр очих учраас үүнээс илүү сайхан юм юу ахав дээ. Хүн томоохон гэм нүглийг гэл нүгэл гэж үзээд бусад юмыг болохоор үгүй яахав дээ л гэсэн тийм хандлагатай байдаг. Өөрөөр хэлбэл хин нэг алчих юм бол эсвэл хин нэгэнтэй очиод унтчих юм бол гэм нүгэл. Тэгсэн мэтлээ би уурлан хилэгнэж хүм харааж байгаа нь тэр ятгаа цохиж авж байгаа нь болохоор байдаг л зүйл. Нөхртөөгөө таарахгүй өстө нэрээ чамаас салнаа гэд явж байгаа маань тохиолддог л явдал. Итгэж биш хүнтэй суучаад айгуу зовж гинэ. Яаж энэ хүнийг аврах вэ гэсэн арга сийлдэг. Эсвэл ямар ч гэрэлтийн баталгаагүй ямар ч хүндэтгэлгүйгээр нэг гэрд орчоод битээр суудчихсан гэж хэлж байгаа юм гэсэндээ тэр яриад завхаарл бөгөөд гимнүгэл байгаа штэ. Бурхны тогтоосон тэр гэрлэлт тэр ёслолыг үл хүндэтгсэн хэрэг. Тэгээд өөрийнхөө захаа хүсэл тачаалаа барьж дийлэхгүй хин нэгэндээ унтах гэж дайрж нэг дор орсныгоо одоо суусан гэж гой үгээр хэлэх гэдэг. Үүндээ баталгаа хийлгээг бол тэрийг суусан гэж хэлэхэд хэцүү л дээ. За амнаас гарч байгаа үгэн дээрээ ер нь бол бүдэрдгүй хүн байдгүй л дээ. Тэгээд тоодогчгүй хотлоо хэлдэг. Гэтэл амнаас гарч байгаа үгийн эзэн бол тангар гэж хараад байгаа шүү дээ.
дээр байтгаа бүр сонзон бүү аав дайснаа хайрл тий цэвэр зүрстгэлтэй байх тухай ярьж байна л да. Тэгэхээр бид бол хизээж юм хийж чадахгүй шүү дээ. Үүнийг зөвхөн Бурхны мэрэгүү ухаанаар л хийх боломжтой. Тэр байтгаа бид сайн юм бузар хандлагаар хийдэг. Бузар сэтлэр хийдэг. Бид нэр өглөг өгөхдөө залбирахтаа мацаг барихтаа хүмүүс намайг хараасаа хүмүүс ямар мундаг юм бэ гэж хэлээсэ гэсэн тийм магтаал сайшаал хүсэж байгаа тийм өрөвдмөр адгийн сэтлэр хийдэг. Хүн ийм л доожаагүй. Тэгэхээр эдгээр одоо сүнсний сахилгатыг бол Бурхны сүнсээр өдөрдүүлж зүй зохистойгоор л өдөр хийх юм. Ястал доо. Тэгээд тэрэндээ суралцах боломжтой. Тэгээд эдгээрийг нууцаар хийх юм байна. Нууц дотор хадгалах юм байна. За эдгээр ишлэлийг ингээд үзэн явж байхад бас нэг хөгжлийн бэрхшээлтэй холбоотой их сонин сургаал айлцсан байдгийн. Юу гэж хэлсэн байдгийг гэхээр нүгэлтийн яснаас хөгжлийн бэрхшээлтэй байсан дээр гэж хэлдэг. Өөрөөр хэлбэл нүдчин хэрэг гим нүгэл хийлгээд байгаа юм бол нүдээс сохолцохоо. Гим нүгэл хийхгүй тулд нэг эргэтнээ алдсан нь дээр гэж хэлж байгаа байхгүй. Тэрнээс биш хөгжлийн бэрхшээлгүй хүн нүгэл үлддэггүй маа гэж хэлээгүй. Бид чинь нүдгүү олчвол хэцүү шүү дээ. Тэгэхээр сайн дураар очиод би нүдгүү олё гэд нүдээ цоолуулж идэг тийм чигсаал та нар хаанаас харахгүй үстэй имлэг дээр очиод. Тэгэхээр эндээс юу харагдаж байгаа юм бэ гэвэл нүглийг тэгж жигшээч. Хэрвээ бид нэр хүү хай эрхнээ алдчихъя гэж хөтлөө айдсан бол гим нүглийг хийхгүй байх юмсан гэд пүү тэр чи одоо бүр эрхтнээ алдхаас 7 дор юм бэлээ гэж тэгж хол байлах нь шүү дээ. Гим нүгэлд хандж байгаа хандлагыг эзэн чи зааж ийн л та. Тэгээд 5-аас 7 дугаар бүлгийн бүр түлхүүр хамгийн чухал ишлэл бол энэ Бурхны хаанчлал ба түүний зөвхт байдлыг хайх тунгас ишлэл байгаа. Энэхүү ишлэлээр эдгээр сургаалыг дүгнж бас болно. За Бурхны хаанчлалыг хайж байгаа хүн бол Тэнгэрийн тайлгийг хураад юм аа. Заримдаа бид ингээ аль алийг нь хураах гээд оролдоод байдаг л да. Тэгэд боломжгүй юм аа гэдгийг энэ тодорхой хэлчихсэн. Өөрөөр хэлбэл тэр эд баялаг хурааж өөрөө сайхан амьдрах юмсан гэсэн хүсэлтэй хүмүүс бол бүтггүй та нар сүнслэг байдлаа золиослоод дуснаа гэж хэлсэн. А яг сүнслэг байдлыг бүхнээс илүү тавиад энэ Бурхны хаанчлал зөвхт байдлыг хайж байгаа хүмүүсийн хувьд бол эд баялаг нь аяндаа дагаад ирнэ. Өөрөөр хэлбэл Бурхны мэрэгүү ухааныг авчиж байгаа юм чинь мөнгө хийх бол юу ч шүү дээ. Эзэн тэр Петрийг ийшээ тороо хай гээл мэрэгжлийн загсчин хүнд заавар өгөхөд л торн дүүрээ дурагдаад асгараад завин живхэж хаад загсаа даахгүй тийм хэмжээний оол замхтай ажиллаж исэн шүү дээ. 7 дугаар явлын эхний ишлүүдийг заримдаа хүмүүс буруу ойлгоод юу ч шүүж болохгүй юм байна гэж бодоод байдаг л да. Үнэн хэрэг дээрээ хорон муу байдлаар хүмүүсийг доош нь хийх гэж битгий шүү. Хин нэгнийг одоо буруутаа гэдэг ч юм уусэл зайлуулах гэж битгий шүү гэж байгаа шүү дээ. Харин зөв шүлтээр шүүх ёстой. Хэрэг та хин нэгэнд урмын үг хэлэх ёстой ч юм уу, тусламж үзүүлэх ёстой ч юм уу. Хин нэгэнд сүнсний тижэл дутагдж байгаа. Итгэлээрээ сул нэгэн туслах ёстой юм бол итгэлээрээ сул нэгэн гэдэг яаж мэдхий? Тэгэхээр танд шүүх чадвар байх ёстой. Дээрээс нь зарим хүмүүст бол сахилга хүртээх шаардлагатай. Аврагдсан эсхийг нь мэдэх ёстой. Тэгжээж бид нэр сайн мэдээ ярих уу? Эсвэл дагалдагчдын сургаал явах уу? Тэгэхээр нөгөө шүүх сүнс болоод Бурханаас л үүсч идэг. Тийм болохоор гуй хай тогш гэдэг л. Үүнийг хүмүүс эд аялагд дээр хамаатуулах гэдэг байхгүй юу? Хөөжлаараа наан чин мэрэгүү ухаан гэвэл илүү ойлгомжтой болох баха. Тэгээ зөв шүүлт байхгүй дутагдж байгаа юм бол гуй хай тогш. Тэгээ дээрэс нь мэрэгүү ухааныг хүлээгээд авчвал ялангуяа Бурхны мэрэгүү ухааныг авчих юм бол баяж чухал энэ хүнд үсттэй. Амархан асуудал шүү дээ. Зарим талаараа ухаантай зөв амьдарч байгаа хүмүүс өөрсдийнхөө өдөр тутмынхаа хэрэгцээг өлхөн аваа явчдаг. Үгээрээ бас гэрчилж үзүүлж идэг. Паул ч гэсэндээ өөрийнхөө хэрэгцээг өөрөө хангаж ирсэн шүү дээ. Тэгээ ер нь бусдад өөртөө хүсдэг санийг л үйлснээр л бид хуулийг хэрэгжүүлж байгаа.
Энэ бол алтан түр. Тэгээ эцэст нь энэ нарийн хаалга, нарийн зам, тэгээ өргөн уужуу хаалга, өргөн зам нэг байшингийн тухай яриад байна л та. Үндсэндээ бол сонголтын л асуудал. Та ямар амьдралаар амьдрахыг хүсэж байгаа юм бэ? Бурхан танд яг өөртөө хамт амьдраач гэсэн тэр саналыг хэлж байгаа. Гэвч Бурхантай хамт амьдраад Бурханы хаанчлалыг хайх юм бол тэгээд ялангуяа зөөвтэй байх юм бол худлаа хэлэхгүй байх юм бол сүрэлт хүрх юм шигтэй яа тэгэхээр юм нарийнхан хавчиг өрөвдмөр юм шиг санагдаад жижигхэн өчүүх юм шиг санагдаад байдаг. Тэгээд нөгөө дэлхийн одоо заагаад байгаа олонний хошуураад байгаа тэр мөнгө төгрөг алдар нэрсүү найз нөхдөяраас гүөхэр баяжаал аягүй сайхан амьдрах юм шиг. Гэвч суурийг харалтай. Эсэн дээр барьсан байшин хичнээн гоё байсан ч гэсэндээ нурж унаад асрыг сүрэлт өгнө. Есүс дээр тогтож байгаа амьдрал бол сүрх юм шиг болж. Тэгэхээр анх бүрээ бүтээлийн ихэнд л тавьсан тэр сонголт одоо ч гэсэндээ хэврээвээ нарийн хаалгаар орох уу, өргөн уужуу хаалгаар ороо сүрх үү, том сайхан байшин дэлсэн дээр амьдарч агаад унах уу, эсвэл эзэн Есүс гэдэг хадан дээр барьсан байшинд амьдрах уу? Бүх амьдрал үр жимсрэл танигддаг аа. Нэг нь ам, нөгөөх нь сүрэл. Тэгэхээр та бүхэн Тэнгэрийн хаанчлал болон түүний зөвхт байдлыг сонгороо Тэнгэрт баялыг хураагаарай гэж өрөөж байна.